Хүүхдийн нүрсний хэрэглээ болон сайжруулсан шахалт түвшний хэрэглээг манай улсын иргэдийн хувьд сайтар мэдэрч байна. За тодорхойлбол түүхийн нүрс хэрэглэдэг байсан он жилүүдийн хувьд агаарын бохирдол ямар байсныг бүх хүмүүс хэлнэ. За харин сайжруулсан шахмал түлшийг хэрэглээндээ нэвтрүүлж эхэлснээр агаарын бохирдол тодорхой хэмжээгээр буюу 40 гаруй хувиар буурсан байна. Ерөнхийд бол өнгөрсөн жилүүдийг бол ер нь гайгүй байна. Ер нь бол байдаг шүү дээ. Гэр оролтын агаарын бохирдол ер нь төвж Юкор руугаа батхад арай их байдаг. Төвөө батхад. Гэхдээ энэ жилдээ бол одоохондоо бол ингээ гайгүй байна л гэж бодож байна. Миний хувьд тэгээ оройгоор л таатай байна даа. Энэ жил харьцангуй гайгүй шүү. Тэгээ гайгүй болж байгаа. Ер нь бол гайгүй л байдгийг шүү дээ. Тэ өглөө оройдоо бол ер нь харьцангуй нэг орд урд жилүүдийнхийг бодвол гайгүй цэвэрлэгдсэн л байна. Өнгөрсөн жилийн 10 сарын агарын чанарыг энэ оны 10 сарын агарын чанартай харьцуулахад тоос жилд 13.5 хувиар багасан байна. За PM 2.5 болон PM 10 тоосонцор 1 метр квадратад 257-оос 267 микрограмм байсан байна. За үүнээс хойш жил болгон тасралтгүй 10 орчим хувиар буурч байгаа юм а. Жилийн өмнөх энэ өдөр бүх нийтийн бэлэн байдалтайгээд автоверийн хэрэгслийн 80% зам дээрээ байгаагүй зорчоогүй гэсэн. Тэгэхээр яг ийм нэг 7 хоног юм уу нэг сарын үзүүлэлтийг харьцуулахад бол учир тутагдталтай байдаг. Яг зөв сонирхолтой хэлэхэд 10 сарын агарын чанарыг өнгөрсөн жилийн агарын чанар 10 сарын агарын чанартай харьцуулахад тоосчлолтод 13-15 хувиар багассан гэсэн тоо байгаа. Гэхдээ хэрэглэгтэй бол жилийн дундаж үзүүлэлтээр хэрэглэдгийг шүү гэдэг хэлэх гэж байгаа. За жишээлбэл бол 2016 оны суур үзүүлэлтээр PM2.5, PM10 тоосонцор 257-оос 267 микрограмм байна. 1 метр куб агаарт гэсэн ийм үзүүлэлттэй байдаг бол тэрнээс хойш тасралтгүй жил болгон 10 орчим хувиар энэ үзүүлэлт буурч байгаа. Нийслэлийн хэмжээнд агарын бохирдол ихтэй байдаг 2-3 газар байгаа юм. За энэ бол Баянхошуу, Тахилт, Хайлаас орчим бүс нутаг юм а. За учир нь тус байршлуудад хөдөө орон нутгаас шилжин ирэх төр оршин суух иргэд ихээр ирдэг байна. За нийслэл хотод нийт 168,000 гаруй айл өрх гэр хороолд амьдарч байна. За 2021 он гарснаар нийслэлийн 6 дүрэгт шилжилт хөдөлгөөнд 6,000 төр оршин суугч 20,000 олж нэмэгдсэн байна.